Мэдээгүй энэ удаагийн дугаараараа студидтэй нэгэн хүндтэй 3 зочныг өрөө ирүүлээд байгаа. Агуу зүйл гэдэг бол энгийн зүйлүүдийн нийлбэр байдаг. Агуу ялалт гэдэг бол та нарын энгийн жирийн ялалтууд тэр дотроо өөрийгөө ялж байгаа ялалтаас. Хоёрхан цагийг чи магадгүй нэг англи хэлээд автахтаа ч юм уу яг хичээлийн хийхдээ зарцуулж чадах юм бол тэр бол чамд өөрт чинь маш том хөрөнгө оруулалт болж үлднэ л гэсэн. Эцэгчүүд үнэхээр би одоо хүүхдэд би бас туслах хэрэгтэй байна гэдэг ойлгож байна. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Та бүхэндээ энэ өрөө мэдээг хүргэе. Манай өнөөдрийн зочноор Харвард их сургуулийн Джон Кеннедигийн нэрмжтэй ангийн хүндтэй 2 зочин оролцож байна. За эхний хүн бол Маруф, Бангладешээс оролцож байна. Удаах хүн бол Марк Плосами. Энэ хүн бол Америк хүн байгаамаа. За тэгэхээр энэхүү хоёр эрхэм маань юу хийдэг, ямар ажил мэргэжилтэй хүмүүс вэ? Харвардад одоо хэрхэн тэнцэв гэдэг талаас нь асууснараа энэхүү ярилцлага эхлэе гэж бодож байна. За бүгдээрээ сайн байцгаана. Өнөөдөр манай нэвтрүүлэгт маань Америкийн нэгдсэн улсын Харвард их сургуулийн Джон Ф Кеннедигийн нэрмж төрийн нийтийн удирдлагын сургуулийн магистрийн 2 оюутан манай ангийн 2 залуу оролцож байгаа. Тэгээд энэ хоёрыг танилцуулахдаа баяртай байна. Манай Маруф гэдэг энэ залуу маань бол Бангладеш улсаас ирсэн. Марк Плосами гэдэг энэ залуу бол Америкийн нэгдсэн улсын иргэн Америк оюутан байна. Well, thank you very much, my good friend from Mongolia and our lovely friend from the other side of the world. I am from Bangladesh. As you know, it's a small country in Southeast Asia bordered between India and Myanmar. I was born and raised there, and then I moved to England to study and also work. So before I came here, I worked for the office of the Nobel Peace Laureate Muhammad Yunus at the Yunus Center in Dhaka for the last 5 years on social entrepreneurship and microfinance. So I was very lucky enough to work very closely with the Nobel Peace Laureate in basically helping the children of the Grameen Bank borrowers to improve their livelihoods and become entrepreneurs. Prior to that, I was working in London for Bloomberg Financial Markets for 10 years. So my journey really started coming to Harvard back in 2008 when I came here to visit my sister, and I came to see the campus. And then, I started having all these ideas, but then I thought I wasn't good enough to come here. Who am I? There's so many amazing people in this world who are much more well-deserved, if you say, But so I came to the campus. I had a look at the campus, and and I started to having some ideas. And at that time, I didn't think I was good enough to apply. So basically, what I did was I moved back to Bangladesh, and I used my my working skills from England to go help make a social impact in Bangladesh. So I worked for Muhammad Yunus, and basically helping the people at the bottom of the pyramid transform their lives by giving them by making them entrepreneurs, by mentoring them, guiding them, and providing equity financing. So that was really, for me, the key element that really made me capable of having some courage to even make an application to Kennedy School, because before I thought I have not done anything in my life. So that, for me, gave me at least some foothold to confidence to apply. And so I applied last year. And to my astonishment, I got an email saying congratulations, and it just brought tears to my eyes because I couldn't believe it.
So that's my story in a nutshell, and I'm here. And I hope all the Mongolian community, your community, are able to also, reach out for their dreams and transform their lives. So I'll pass it over to Mark. Thank you. Thank you, Maruf, and it's a real pleasure to be on the show and a real honor to be on this broadcast. So I'm also kind of astounded, a little bit astounded at being here, and really honored to be here. I grew up just outside of New York City in a very average community. Nothing, went to a public school, went to a public high school. I graduated. I went to Washington and Lee University in Virginia, where I studied biology. And then I went to a state university, the Medical University of South Carolina in Charleston, South Carolina, to earn a PhD in cell biology. And, I've always been driven just by the passion of what really interests me to do in my life. And so as a cell biologist, I really enjoyed the work because I was working on cancer therapeutics and cancer diagnostics, just basically how to help people with cancer with new drugs and new technologies. And also on policy initiatives that look at what kind of government policies help with innovation in medicine, and what type of policies what effect they have on the pharmaceutical and biotechnology industries as it relates to helping drugs get into patients. So it was with that passion that, it was a very natural progression. I thought I wanted to now study policy. I wanted to have a better sense of the leaders of policy. And so honestly, I was applying thinking, well, look, if I want to go somewhere, I really want to go to Harvard. I really like the work they do there. I see they work on science and technology. And so I just applied. I mean, in my application, it was just written with passion, just really from my heart of what I've been doing and what I want to do. And so it was not any kind of formula or anything that I was checking and reading up on how other people applied. It was just I felt if they wanted me, and I wrote really from my heart, then I would get in. If not, then that's just the way it is. So really, the first time I saw Harvard, I spent most of my life in the South, away from Boston, and so the first time I saw Harvard was almost exactly 1 year ago. And I took a bus for $20 from New York City at 12:30 at night, right after midnight, and it arrived here at 5:30 in the morning, and I got a chance to see the sunrise as I was kind of walking around the campus. And I went to this session, one of these sessions where an open house where they show the faculty and show the program. And I remember just that I wanted to see that and actually show my face before I applied, just to kind of get that extra emphasis. And I remember how tired I was that day, but still, it was really amazing to be around all this, and I was really energized. And the last thing I had was talking to one of the admissions counselors and saying, look, I took a bus here. I was up all night on a bus to get here because I really believe in the work I'm doing. And it was nice, it's just like I felt that they really understood. And then when I put in my application, I felt good that no matter what, I knew I kind of gave it my all, to try to get in here. And so I really think that's it. I mean, you follow your passion, and if you feel there's something here that meets that passion, then you should apply. And don't worry whether as to what other people do and what other people apply. Just see how I think they really want to find people who are passionate. So I think that's the most crucial point. Тэгэхээр манай энэ Маруф гэх залуу маань бол англи сургууль төгссөн. Тэгээд Бангладеш улсын Мухаммад Янис гэдэг бас манай монгол залуучууд сайн мэдж байгаа бах. Грамин банк гэдэг нөгөө ядуу өрх толгойлсон эмэгтэйчүүдэд ямар нэгэн барьцаагүйгээр $20 зээл өгөөд тэгээд тэрүүгээрээ дамжуулаад микро файнанс гэдэг хугт хоныг анх дэлхийд гаргаж ирсэн Нобелийн шагнал хүртсэн ийм алдартай Бангладешийн эдийн засгч байдаг шүү дээ. Америкт нөгөө Vanderbilt их сургууль төгсөөд ингээд дэлхийг өөрчилж байгаа ийм агуу хүн байдаг юм аа. Тэгээд тэр хүний удирдлагын доор очиж Бангладешид хэдэн жил ажиллаад тэгээд тэр ядуу хүмүүст одоо бичил зээлээр дамжуулж ядуурлаг арилгаж болох юм байна гэдэг чиглэлээр нэлээд ажил хийгээд тэн дээрээс бас нэлээд санаа аваад тэр ажлынхаа туршлага дээр үндэслээд Харвардад хандсан. Тэгээ 2008 онд ирээд эгчдэрээ үрж ирээд би ерний сургуульд хандаад дийлэхгүй юм шиг байна, намайг авахгүй юм шиг байна гэд
жоохон өөртөө итгэлгүй байж исэн боловч Мухаммед Янастай ажиллаад нэлээд бас ажлын туршлагатай болоод ер нь нийгэмд юу хийхин цаашдаа ер нь би нийгмийг өөрчлөх, ядуурлалыг бууруулах чиглэлээр энэ бичил зээлийн чиглэлээр ажиллая гэдэг зорилгоо тодорхойлоод тэгээ буцаагаад одоо миний удаж байгаагаар Мухаммед Янасаас тодорхойлт захиа аваад ингээд буцаагаад хандсан чинь намайг авсан. Тэгээд миний нүдэнд одоо нулимс цэглэгнжээс өдөр байсан гэдэг чинь. За Маркийн хувьд бол бас маш их сонирхолтой Нью-Йорк хотод төрсэн улсын сургуулиудаар явж исэн энгийн айлын хүүхэд тэгээд бас докторийн зэрэг хамгаалсан эсийн биологийн мэрэгчлэлтэй тэгээд Харвардад хурж ир сурахаасаа өмнө бол дээд сургуулийн багш байсан хөрөнгө оруулалтын санг бүрдүүлэх энэ чиглэлийн нэлээд олон компаниудтай ажиллаж исэн. Тэгээд зөвхөн Харвардад яагаад тэнцсэн бэ гэдэг дээр юу гэж хэлж ийн гэхээр нэг удаа Харвард руу Бостон Нью-Йорк хоёрын хооронд нэг автобусаар 4 цаг явж байгаа шүү дээ. Тэгээд шөнө автобусанд суугаад өөрийн 5 цагт хурж ирээд тэгээд нөгөө эсэлтийнх нь сургалтын албан дээр нь өглөө нар мандахыг үзчихэд кампус дээр нар мандахыг үзчихэд өглөө эрт сургалтын албан дээр нь очиод тэгээ хэлсэн гинэ. Би одоо Нью-Йоркоос автобусанд суугаад ирлээ. Тэгээд Харвард бол миний мөрөөдлийн сургуулаа, энэ сургууль би сурах гэж газрыг нь кампусыг нь үзэх гэж ирлээ гэх. Тэгээ зорилгоо тайлбарлаа ярьсан чинь намайг маш их хүлээж, сайхан хүлээж авч сонсч ирсэн. Тэгээд юу гэж хэлэх гээд байна гэхээр хүн өөрөө хүсвэл хүн өөрөө сэтгэл гаргаад үнэхээр өөрийнхөө зорилгоо тодорхойлоод одоо энд ирэх зорилгоо зөв тодорхойлоод өөрийгөө сайн мөрөөдлөө сайн ойлгуулж чадах юм бол Харвард тийм хүмүүсийг авдаг. Тэгээ хамгийн гол нь би Харвардын хийж байгаа судалгааны ажил одоо инновац төр бүх юмнууд надад таалагддаг учраас Харвардд ирэл гэж бодсон. Тэгээд энэ сургуульд хандсан. Тэгээд аавал тэр үз ахгүй бол тэр үз гэдэг хандлагаар сурвал юу Харвардд сурыг гэдэг тийм одоо зүрх сэтгэлээр хандсан. Тэгээ хамгийн гол нь бол чи өөрийнхөө зорилгот үнэнч байгаад өөрийнхөө тэр хийх гэж байгаа юмдаа зүрх сэтгэлээ зориулж чадах юм бол тийм хүмүүсийг Харвард авахыг хүсэж байгаа. Тэр агуулгаараа хандаа тэгээд орсон. Тэгээд энд ирсэндээ баяртай байна гэж. Тэгэхээр энэ бол бас сонирхолтой хоёр түүх байна. Дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн боловсролыг эзэмшихийг хүсэж байна уу? Бид та бүхнийг мэдлэг зүрлсэн эдийн засгийг бүтээж, инженерийн боловсрол дээр тулгуурлан хөгжсөн оронд өрж байна. Энэ бол Тайван. Жил бүр Тайванд 100 мянга гаруй гадаад оюутнууд суралцаар байдаг. Олон төрлийн тэтгэлэг хөтөлбөрүүд, хос хэлний орчинд суралцах боломж, англи хэлээр хичээлээ учраас 100% сонгон суралцах боломжтой. Үн төлбөргүй хятад тэдний бэлтгэл тав. Хичээлээс гадуур олон төрлийн сонирхолтой клубүүдэд хамрагдаж, олон орны найз нартай болдог. Нөхөрсөг ард түмэн багш, ангийн найз нар байнга анхаарал тавьж туслахад бэлэн байдаг. Хямд зарлаар чанартай боловсрол эзэмших Тайваны сургалтын төлбөр, амжиргааны зардал харьцангуй хямд. Таны хайсан газар Тайван орон хүн байна гэдэгт бид итгэлтэй байна. Манай хаяг Монгол дахь Тайваны боловсролын төв. Удаас 99-1 1662 89 90 50 1 6 99 10 68 58. Дэлхийн боловсролыг Тайванд. Уламжлалт аргаар савнд нь бүрсэн миний Монголын элгэн тараг. Харвардад сурсныхаа дараа дэлхий дээр яг юуг авчрахыг зорж байгаа залуус вэ гэдгийг хамтдаа сонирхъя. Yes, I would like to continue the work I have been doing in basically helping people, transform their lives. Focusing on social entrepreneurship. We've been targeting the children of the Grameen Bank borrowers, and Grameen Bank, as you know, is the bank of the villages in Bangladesh. The rural women of Bangladesh, and we've been targeting the children of the Grameen Bank borrowers. These children have finished
their further studies and was unable to find any decent jobs. So we took the initiative of turning them into entrepreneurs by giving them mentorship, guidance, and equity financing. And and we are seeing tangible results, visible results right in front of us, front of our eyes. That these poor people, when you give them access to capital, they have the ability to do amazing things. So it should not be the rich that should have access to capital. The poor are equally deserving and much more creditworthy, and that's what Muhammad Yunus's work has shown. He's shown that the poor are much more creditworthy and are a good business choice to invest upon. So I would like to continue my work on this field. So at the moment, at the moment I'm working with the Mosabar Rahmani Center for Business and Government on a project that's looking to find more methods to basically fund early stage life science research at medical universities. So whether it comes from government grants, whether it comes from private donation, or whether it comes from various capital markets, whether it be venture capital or private equity or other forms of, for example, crowdfunding. We're looking for new methods to basically fund research. And I think that when I finish, I'd like to continue on that route. I think it's very important that we really discover new ways to kind of promote early stage research to basically push forward very promising therapeutics. I think we're in an era now that there's so much data and there's so much technology and there's so much promise, but actually pulling it all together is very difficult still. And so I think we're at a critical point now in life sciences where we're really looking at basically a time where government funding is kind of flatlined. It's not any better. But now it's really a time where we could really start looking at new models. There's really a lot of enthusiasm of how the public and private sectors can work together to fund government research and to develop therapeutics in a lot easier manner. For example, to actually get away from this issue where now we get to a certain point and then there's no money, but if you get over that hump, if you get over that little threshold, then there's plenty of funding. So really to kind of even out the funding paradigm and really get an opportunity for good science to become good therapeutics to help more people. So I see myself in roles, whether at a medical university, whether at a pharmaceutical company, but in a role where we're really aligning the interests of the patients, the medical doctors, the researchers, and the people in industry who really do care. They really do care to see the drugs get onto the market and to actually help people, but to do it in a way that's sustainable over the long term. And I think we're in an exciting era now, and I think there's a lot of opportunity for that. За тэгэхээр манай энэ Maruf гэдэг Бангладешээс ирсэн залуугийн хувьд бол түрүү хэлсэн байгаа тэр Мухаммад Янис гэдэг хүнтэй ажиллаж байгаа. Тэгээд одоо зээлийн барьцаа төлж чадахгүй байгаа дүрх толгойлсон эмэгтэйчүүд ядуу бүлгийн хүмүүс зориулсан одоо бичил зээлийн үйл ажиллагааг хийж байгаа. Тэгэхээр тэр чиглэлийн үйл ажиллагаагаа ер нь үргэлжлүүлээд хийх бах. Яагаад тэгэхээр ер нь хэрвээ одоо юу гэдгийг мөнгө төрний боломжгүй байгаа хүмүүс, авьяастай хүмүүс өнөөдөр одоо банкны зээллэгийн янз бүрийн шаардлагаас болоод санхүүжилт авч чадахгүй байгаа улсуудад мөнгөний асуудлыг шийдээд итгэл өгөх юм бол тэр хүмүүс бол гайхамшигтай зүйлсийг хийдгээ, тэр хүмүүсийг дэмжснээрээ нийгэм өөрөө хөгждгөө, тэр хүмүүс өөрсдөө нийгмийг өөрчилж чадах, өөрсдөө тэр ядуурл гэдэг юмас өөрсдөө авч гарах ийм чадвартай байдаг. Гагцгүй тэднэрт боломжийг нь өгөх ёстой. Тэднийг өөрсдийг нь бизнес хийх боломжоор нь хангах ёстой. Итгэл гэдэг юмыг өгөх ёстой. Тэгэхээр тэр чиглэлээр Маруфийн хувьд одоо үргэлжлүүлээд ажиллана гэж хэлж байна. За манай энэ Марк Пласамигийн залуугийн хувьд бол эм үйлдвэрлэлийн чиглэл, өвчтөн, эмнэлгийн хоорондын харилцаа тэгээд цаашлах юм бол яг бизнес төрийн бодлого, хувийн хөвшил гуруулаа яаж хамтарч ажиллах вэ? Яаж шинэ бүтээгдэхүүн гаргах вэ? Тэрэн дээр одоо мөнгө хэрхэн босгох вэ ч гэдэг юм уу. Тэгээд цаашлах юм бол одоо шинэ үйлчилгээнүүдийг доктортой байдлаар яаж бий болгох вэ гэдэг дээр нэлээд анхаарч яаж байгаа. Тэгээ ирээдүйд өөрийгөө
Магадгүй ангаахын сургуулийн судлаач багш ч юм уу эсвэл хөрөнгө оруулалтын компани захирал ч юм уу ер нь ангаахын чиглэлтэй холбоотой судалгаа шинжилгээ, шинэ инновац, үйлдвэрлэлийн чиглэлийн сонирхолтой ажил хийж явах байхаа гэж харж байна гэж. Тэгэхээр зэрэг Марк Блосомигаас бас асуумаар байна. Яагаад та заавал энэ Харвардын их сургуулийг сонгосон юм бэ? Та эндээс юуг олж авах гэж ирсэн юм бэ? Тэр Харвардын их сургуулийн онцлогийн талаар манай оюутнуудад бас сонирхуулаач. You know, I think that a lot of it has to do with it's just the nature of this university. It's a very unique place. I mean, it's as like trying to explain in a way like what makes the New York Yankees the New York Yankees. I have to say first off that I've been faculty at numerous universities. I've been a student at a number of universities. And so each one has their own culture and their own kind of unique, their unique environment. And I think what makes Harvard really Harvard is that it's the way that the different groups actually work together and actually you interact with. And I'll give you an example. So right now during this year, I live in the dormitories, and I eat at the graduate school dining hall. I have my dinner there. And every single day I sit down with a different group of people. And they're not just people from the Kennedy School of Government. There's people who are studying religion, people who are studying physics, people who are studying biology, people who are studying engineering. And so, and they're all sitting together. You'll have someone learning religion next to someone learning politics, next to someone else who is a chemist. And you sit down and you have the most amazing conversations with these people who are really, these are really people passionate about their fields, but at the same time can have this cross-disciplinary conversation. And I think that's one of the unique aspects, not only at dinner, but the ability to go to all these different talks. And because again, it's just the reputation of Harvard brings in such really unique speakers and really unique faculty who are very passionate about what they're doing. And to then be able to engage with them, I think that it gets you out of your comfort zone and allows you to speak with so many people from different fields who you never thought you would interact with before, and to think about concepts differently. And so the faculty and the students and a lot of the groups, they understand that here, and they help you and they nurture that because they want you to succeed. They want you to become that leader, or to form that organization, or to build the structure that you see as your future. And I think that's what makes I think that's what really makes for a unique culture. It's a very nurturing environment. I think especially more than the classes or more than anything I've done that is assignment-wise, it's that building of that, and related to that network. Really, that the reason I came here is that, I have education, but it's like, I think there's something special about having Harvard on your resume because of the way the world is, and it's just you realize it's just the way the world is, and it kind of adds an extra bit to get you into the door in certain, when you're contacting someone, or whether you're looking at a certain kind of opportunity or position. I think that it really adds that extra benefit. Марктэй ч гэснээр би бас санал нэг байна. Ер нь бол одоо манай энэ Кеннедигийн сургууль бол ялангуяа яг бидний явж байгаа хөтөлбөр бол яг ингээд тодорхой хэмжээний нийгэмд юм хийгээд одоо карьерийнхаа дунд явж байгаа хүмүүсийн хөтөлбөр. Тэгэхээр эндээс бид нар одоо олон хүнтэй танилцсан шинэ идея, шинэ санаа, шинэ бизнес, одоо тим зүйлийг одоо үнэхээр босгож өөртөө ашигтайгаар эргүүлж чадвал тэр хүний олз зүгээр энд хүрчээд хичээл хийгээ за энэ Харвард ирж байгаа номын санд суух хэвээр байна гэж ойлгох юм бол бас их буруу. Тэгэхээр хичээл доторх байгаа програм, хичээлээс гадуурх програм бол маш их одоо ер нь бол өнөөдөр өдөрт болж байгаа тэр одоо янз бүрийн ардчлалын чиглэлээр ч юм уу, нийгмийн одоо эрүүл мэндийн чиглэлээр ч юм уу, юу гэдгийг те улс төрийн чиглэлээр ч юм уу, хэвлэл мэдээллийн чиглэлээр болж байгаа тэр лекц одоо илтгэгч нар тэр семинаруудыг бол ерөөсө гүйцэхгүй байгаа. Ер нь бол Маркийн хувьд ч миний хувьд ч тэр болгонд оролцох ямар ч боломж байхгүй. Тэгэхээр тэр болгонд болол оролцоод айл болохоор өөрийнхөө сонирхолтой сэдвэл сонгож явна шүү дээ. Тэгэхээр
Одоо миний хувьд бол жишээлбэл би аль болохоор одоо юу гэдэг улс төрийн чиглэлийн ч юм уу, хэвлэл мэдээллийн чиглэлийн ч юм уу, нийтийн бодлогын чиглэлийн юмнуудаар явж байгаад Маркийн хувьд илүү хөрөнгө оруулалтын чиглэлийн ч юм уу, анагаахын чиглэлийн судалгааны тим ивентүүд рүү явж байгаа байхгүй. Тэгэхээр тэр болгон дээрээс сурж байгаа, тэр болгон дээр ирж байгаа хүмүүс чинь бол ховорхон. Одоо жишээл манай хичээл дээр өчигдөр Обамагийн speech writer буюу яг илтгэлийг нь бичдэг нэг номерын хүн ирж байгаа, залуу ирж байгаа байхгүй. Манай 4-5 жилийн өмнө Кеннедигийн сургуульд төгссөн. Тэгээд Обамагийн ерөнхийлөгч Обамагийн илтгэж байгаа илтгэлийн 85% бичдэг. Тэгэхээр тэр хүний өөрийнх нь одоо бичих, англи хэл дээр бичих чадвар. Ганцхан тэр чинь зүгээр ерөнхийлөгчийн илтгэлийг зүгээр бичих процесс бол зүгээр бичих биш, тэр чинь маш олон өдөр судалж тухайн сэдвүүдээр байгаа нийгэмд болж байгаа одоо статистик мэдээл бүх юмыг цуглуулж бичиж байгаа шүү дээ. Тэгэхээр тиймэрхүү сонирхолтой осоо жишээлбэл бидний ангид саяхан гэхэд одоо Америкийн дэд ерөнхийлөгч Жо Байден ирсэн. За тэгээд Нью-Йоркийн дарга байсан, мэйр байсан, Жулиани бас ирж илтгэл тавьсан. Гэх мэтийн Харвард дээр бол үнэхээр одоо дэлхийн том лидерүүд хурж ирж илтгэл тавьж байгаа. Дэлхийн том лидерүүдтэй Харвардын оюутан гэдгээрээ бид нэр тэр дэлхийн том лидерүүдтэй бас гар барих, тэр хүмүүстэй санал солилцох ийм хаалга нэгдэж байгаа л гэдгийг манай Монголын залуучууд сайн ойлгох хэрэгтэй. Үнэхээр ямар нэгэн сэдв бариад одоо нэг шинжлэх ухааны сэдвч байд юм уу? Ямар нэгэн юмд үнэхээр зэрэг сэтгэлээ өгөөд үнэхээр нэг номерынхантай уулзъя. Үнэхээр дэлхийд би тэр чиглэлээр Монголынхаа нэрийг гаргая гэх юм бол энд ирэх ёстой, энд ирэхийн төлөө мөрөөдөх ёстой, энд ирж байгаа энэ олон залуучуудаас суралцах ёстой гэдэг агуулгаараа энэ нэвтрүүлэгт одоо ангийнхаа андуудыг оруулаад байгаа шүү. Дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн боловсролыг эзэмшихийг хүсэж байна уу? Бид та бүхнийг мэдлэг зөвлөсөн эдийн засгийг бүтээж, инженерийн боловсрол дээр тулгуурлан хөгжсөн оронд өрж байна. Энэ бол Тайван. Жил бүр Тайванд 100 мянга гаруй гадаад оюутнууд суралцаар байдаг. Олон төрлийн тэтгэлэг хөтөлбөрүүд, хос хэлний орчинд суралцах боломж, англи хэлээр хичээлээ учраас 100% сонгон суралцах боломжтой. Үн төлбөргүй хятад хэлний бэлтгэл тарах. Хичээлээс гадуур олон төрлийн сонирхолтой клубүүдэд хамрагдаж, олон орны найз нартай болдог. Нөхөрсөг ард түмэн багш, ангийн найз нар байнга анхаарал тавьж туслахад бэлэн байдаг. Тэмд зарлаар чанартай боловсрол эзэмших Тайваны сургалтын төлбөр, амжиргааны зардал харьцангуй хямдхан. Таны хайсан газар Тайван орон хүн байр гэдэгт бид итгэлтэй байна. Манай хаяг Монгол дахь Тайваны боловсролын төв. Удаас 99 16 62 89 90 50 6 99 10 68 58. Дэлхийн боловсролыг Тайванд. Уламжлалт аргаар савнд нь бүрсэн миний Монголын элгэн тараг. Энэ удаагийн нэвтрүүлэг маань үүн төрөд өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлгүүдээр дахин уулзлаа. Түр баяртай үзэгчтэй. Бид хүн энэ удаагийн дугаараараа студидтэй нэгэн хүндтэй 3 зочногоор ирүүлээд байгаа. Агуу зүйл гэдэг бол энгийн зүйлүүдийн нийлбэр байдаг. Агуу ялалт гэдэг бол та нарын энгийн жирийн ялалтууд тэр дотроо өөрийгөө ялж байгаа ялалтаас. Хоёрхан цагийг чи магадгүй нэг англи хэлээр давтахтаа ч юм уу яг хичээлийн хийхдээ зарцуулж чадах юм бол тэр бол чамд өөрт чинь маш том хөрөнгө оруулалт болж үлдээл гэсэн. Эцэгчүүд үнэхээр би одоо хүүхдэд би бас туслах хэрэгтэй байна гэдгийг ойлгож